Сайн бацхан уу бүх тулгуу байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За амлсан ёсороо гэрлийн СХЕМ зургийг хэрхэн яаж хийх вэ гэдэг 3 дахь бичлэгээ хийж байна. За энэ хүү бичлэгээрээ бол төгсгий. За юу гэсэн үг вэ гэхээр миний энэ 3 дахь бичлэгийг үзээ та гэрлийн СХЕМ-ийг сурсан байх болно. Эхлээ бидэнд юу хэрэгтэй вэ гэхлээр CANVA сайт хэрэгтэй. За CANVA сайт руугаа орцгоё. CANVA сайтыг та бүхэн хэрэглэж дадараа гэдэг өмнөх бичлэгээрээ хэлсэн. За орлоо. За ороход танд Gmail юм уу яхад com байхад орчин ороод нэг сар өнгөө хэрэглэж болно. Эсвэл зөвөр simple маягаар өнгөө хэрэглээд явж болно. Гэрэл тавилтын схем зургийг хийсэн миний цонх нээгдэж байна. За камертоны гаа эрд нь ороод илгийг авсан. За энэ хүү гэрэлтүүлгийг хэрхэн хийсэн тухай яг доор нь гэрлийн схем дээр байна. За энэний сайз бол та бүхэн хараад авчихад илүүдэхгүй яагаад гэвэл энэ сайзаар шууд Instagram руу оруулт юм аа. За 1080 1350 пиксел. За энэ цонхыг нээчих юм бол ингээд танд нэг талд нь зураг нөгөө талд нь гэрлийн схемээ харуулах боломж. За энэ дээр та ямар нэгэн болтер үүсгээд нэр өгнө. За би гэрлийн схем гэд нэрлэчихье. За. За гэрлийн схем бигээ доор нь 2 3 нээсэн байгааг харж байгаа. Гэтэ одоо яг шинээр харуулж байгаа шүү. За upload. За Telegram руу ороход энэ lighting diagram гэсэн ийм group chat дотроос бүх тулах tools гэд энийг та татчих. Нэг дараа татагдана. За татагдсан download дотор орлоо. Telegram desktop бүгдлэх төс. За энийг хэдүүлээ бөөндөө задлаа. Задлсны дараа яг энэ нээгдснээр нь орлоо. Ингээд төс дотор ороод ирнэ. Төс шээ энэ одоо гэрлийн схем гэсэн үүсгэсэн. За доотл нь хамтарсан номерын зургийг гэрэлтүүлгийн схемтэй доор зурсан байна. За мөн Адиа, жүжигч Адиагийн номерыг гэрлийн схемийн зурсан байна. За мөн одон чимгийн бас гэрлийн схемийг зурсан байгаа биз дээ. Энийг сурчвал маш гоё ингээд дочхон яг гэрэлтүүлгийнхээ схемийг зураад хүмүүст харуулад ингээд тоглоомл гэж ойлго. Ерөөсөө энд хийгдэж байгаа бүх гэрэл тавилтууд бол таны хувьд тоглоом байна гэдгийг ойлгоорой. За энэ За энийг би ингээ итгэвчүүлчих юм бол устгалаа. Өө яа устгах гэж байгаа юм гэхээр инженеэс би энэ гэрлийг оруулж ирэх юм бол устгах гэж маа. Оо ингээд тулгнаар зөөхөр ингээ жоох буруудах гэдэг зүгээр нэг дартчих заяа. За ингээ оруулж ирч байгаа. За энэ 300p гэдэг гэрэлтүүлгийн энэ булангаас дээрээс ингээ өгсөө. Яагаад ингээ өгсөн бэ гэхээр цонх дагсан гэрэл юм аа. За энэ доктор ингээд цонхон дээр хот харагдчихээн тэгэхээр цонхыг дагсан гэрэлтүүлгийг энд хийж өгсөн. Ингээд энэ гэрэлтүүлэг хаашаа яаж орж ирж ийн вэ гэвэл та бүхэн ингээд харж ивэл яг энэ талаас энэ одоо зухаж ийн л да. Энэ эвлүүлэг дээр бол хасагдчихна. За энэ гэрлийг энд ингээд өлгөж өгөөд нэрийг бичсэн байгаа үз. За энэ бол маш амархан нэр бичгэд энэ текст гэдэг төлс рүү ороод нэг дарлаа нэрийг энд биччихнэ. За ийм их зүйлийг бол зааж өгөх хэрэггүй бах. За энэ дээр ингээд нэрийг биччихэд гадныхан бол яадаг вэ гэхээр percent, за white balance, гэрлийн температур энэ төр үүтэй бичдэг. За би бол энэ дээр тийм их хөө байдлаар үзүүлээгүй. Хүсвэл та нэмж бичиж болно. Мөн дэвсгэр одоо энэ яагаан дэвсгэр би өгсөн байгааг харж байна. За энд ингээд сум загаа яваад байгаа. Энийг хүртэл та энэ CANVA дээрээсээ хичнээн за яаж хийх хэрэг элемент дотор ороод сумаа итгэвчүүлээд ингээд явчдаг байгаа шүү. За ингээд энэ сумуудаас анзаагаад өгдөг юм. Ич хиттэй програмыг та бүхэн ашиглаараа доор мэдхгүй байвал би бүрий гэж одоо подкаст чинь залуу байдаг. Тэрний линкийг доор нь оруулчихъя. Та бүхэн тийшээ ороод бүртгүүлээд ингэх юм бол тэр бүрийг дэмжиж байгаа гэсэн үг. Яагаад гэхэл би бас энэ CANVA-г бүрий гэдэг энэ залууг бас мэдэж авсан байдаг юм аа. Тэгэхээр бас бүрийдэ баярлалаа гэж хэлье. За та бүхэн одоо энэ саяны Telegram group руу ороод түүсээ татаал авчих юм бол энэ бүгд байгаа. Тэгээ нэмэлтээр бас би одоо энд өөрөө энэ Photoshop руу ороод энэ гэрэлтүүлгийг хүртэл ингээд зураад хийсэн байгаа маа. PNG файлаа.
тийм ээ, ийм хүү ваш гэрэлтүүлгийг бас хийдэг. Ингээ хийчих болно. Энэ бол таны эхний асуудал. Гэхдээ эхний ээлжинд яг миний зааж өгсөн зөвлөгөөгөөр ажиллаад үзээрэй. За камер болон жүжигчид, за сандал ширээ, за мөн гэрэлтүүлэг. За гэрэлтүүлгийн тусгалыг хүртэл заагаад хаашаа чиглэж байгааг харуулж болно. Гэхдээ миний хувьд ерөнхий зүйлсийг харчвал таавд ойлгочуд болно гэж бодоод нэг их бас айх төр сүрхий детальчилж бол зураг бай. За ингээд ба чигийн 6 дугаар дугаар би Facebook дээр оруулсан байдаг шүү. За нэмэлт нэг мэдээллийг хийчи төгсгөлд нь. За энэ юу вэ гэхлээр кино задлан хийх гэж байгаа. За кино задлан гараа Бүлээн Нурам уран сайхны киноны зураглаачийн тухай, найруулагчийн тухай, Бүлээн Нурам киноны тухай ярих гэж байгаа. За та бүхэн Бүлээн Нурам киног YouTube-ээс үзээрэй. Бүлээн Нурам гэж бичээнгүүд гараад ирж байна, тийм ээ. За энэ бол мэдээж чанар муутай кино аа. Тэгэхээр яаж чанартайгаар нь үзэх вэ гэх юм бол миний YouTube руу ороод ирээ. За за миний YouTube суваг бүгд тулах орлоо. За энэ Бүлээн Нурам гэж уран сайхны кино бүрийн хэрэгэн чанартай төрсдгийг хийсэн. За та бүхэн кино үзэх бол үзээрэй. А үзсэн бол дахиад нэг үзчихэд илүүдэхгүй. Маш гоё кино. За энэ киноны тухай подкаст хийхээр, кино задлан хийхээр төлөвлөж ажиллаж байна. За мөн гэрэлтүүлгийн урлагийн тухай маш сонирхолтой подкаст хийхээр мөн ажиллаж байгаа. За намайг дагараа. Та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа.